3 4 парламент амжиж ярьж байгаа. 2018 онд банкны тухай хуульд өөрчлөлт орж дангаараа 7-4-1-т дангаараа болон бусадтай хамтран санхүүгийн зах зээл дээр ноёрхох өөр хоорондоо эсвэл гуравдагч этгээдэд шударгасаар давуу байдал бий болоход чиглэсэн үйл ажиллагаа явуулах ийм үйл ажиллагаанд оролцохыг хориглсан байна. Энэ заалтын хэрэгжилт ямар байгааг Монгол банк хяналт хаалгадаг уу? Дүгүлт хийдэг үү? Улсын их хурлаар танилцуулах уу? Одоо өнгөрсөн хугацаанд Эрдэнтийн 49-оос үүдсэн асуудал нэлээ өндөр аваад банкны эзтийг бол хязгаарлая гэдэг ийм асуудал яригдсан. Одоо улам өргөжөөд байна уу энэ одоо? Хөгжлийн банк болон нүүрсний сонсгол дээр бол банкны эзэд бүх зээлүүдийг өөрөөсөө авсан тодорхой болсон. Төрийн мөнгөөр улам бүр томорч байгаа асуудал нь тодорхой болсон. Улс төрдөх оролцоо нөлөөллийн багасхийгээд 2018 онд банкны хувьд банкны эзэдийг улс төрийн намд хандив өхийг хоригласан. За одоо сүүлийн үеийн гарч байгаа мэдээллийг харахад 2024 оны улсын их хурлын сонгуульд улсын их хурлын гишүүдэд арилжааны одоо охин компаниудаараа дамжуулж хамгийн их хандив өгсөн хүмүүсэн дандаа банкны эзэдийн компаниуд байна. Энэ дүгэлт өгч байгаа юу? Өөрөөр хэлбэл одоо банкны эзэд хуулиар хоригдсан биш нэгэнт энэ танхимын одоо хэдэн үеийг нь санхүүжүүлж шийдвэр гаргаж байгаа гэдэг асуудал дээр Монгол банк ажиллаж байгаа зүйл байна уу? За өнгөрсөн ковидын цар тахлын үед бол Монгол банк бол нэг дүрмийг бол мэдээж алдсан. Тэр нь бол улс төрөөс хараа тус байх буюу засгийн газартай нэг хүнжилд дурлалцахгүйгээр үнсэлцэхгүй гэдэг тэр алтан зарчим бол ковидын жилүүдэд бол зөрчигдсөн. За одоо бид хэвийн горимд орсон баг. Тэгэхээр Монгол банк цаашдаа улс төрийн шийдвэр гаргалтаас хэр одоо хараа тус байх боломжтой байна вэ? Тухайлбал томоохон төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх засгийн газрын бодлого төврийн доктортой байдлын хайшрант яаж нөлөөлөх вэ гэдэг дээр тооцоо судалгаа хийсэн зүйл байгаа юу? За ажлын хэсгийн 6 дугаар микрофон. За энэ хоёр гишүүний асуултанд хариулъя. Тийм банкны тухай хуулийн 7-1 дээр бол одоо банк ямар үйл ажиллагаа эрхэлж болох уу болох уу гэдэг ингээд хориглосон залт нь бол байж байгаа. Тэгэхээр банкнаас бусад гэд. Тэгэхээр банк бол банк гэдгээрээ явж байгаа. Банк ажхууны гэж ярэ. Хуулийн этгээдэрэг. Тэгэхээр бол банк бол одоо яг санхүүгийн зөвчлөгчийн үйл ажиллагааг эрхэлнэ гэд. А банкны эзэн буюу одоо хувьцаа эзэмшигч гэд. Өнөөдөр бол нөгөө хөрөнгийн бирж дээр одоо 5 том арилжааны банк хувьцаа эзэмш одоо хөрөнгө хувьцаагаа гаргасан. Ингээд 10% олон нийтийн эзэмшил болгочихсон. Ингээд 73,000 хувьцаа эзэмшигчтэй болсон л та. Тэгэхээр таны ярьж байгаа нөгөө банкны эзэн буюу одоо хамгийн том хөрөнгө оруулагч хувьцаа эзэмшигчийн тухай л байх гэж бодож байна. Тэгэхээр энэтэй холбоотой заалт бол яг манай энэ хуулийн дээр бол байхгүй. Тэгэхээр бол одоо тэр банкны эзэн бол энэ банкныхаа тодорхой хувийг эзэмшиж байгаа дийлэнх хувийн нөө багахан хувийн нөө гэдэг нь бол угаасаа л хуулийнхаа дагуу байж байгаа. А дараа нь өөр бизнесийн хувьцаа, өөр компани хувьцаа эзэмшээд явах, өөр бизнес руу ороод явах одоо уулуурхай байна уу? Одоо эрчим хүч, за барилга, за тээвэр, одоо хүнс, хоол хүнсч байт юм уу? Худалдаа гэхэд ингэхлээр энэ манай хуультай бол хамааралгүй болохоор Монгол банкны зүгээс бол яг энэ дээр бол хяналт тавьж ажилтгүй. Тий. За шинэ нэгэн хараа тус байдлаа төв банкны ер нь яг одоо манай төв банкны тухай хуулийн дээр бол төв банк бол одоо хараа тусаар үйл ажиллагаагаа явуулна, хараа тусаар шийдвэр гаргана гэдгээр явж байгаа. За манай мөнгөний бодлого одоо Монгол банкны хамгийн гаргадаг хамгийн том шийдвэр бол бодлогын хүү байгаа. Тэгээ бодлогын хүү өсгөх, бууруулахын шийдвэр бол одоо их хурлаас томилогдсон
ийм одоо 7 хүн энэ шийдвэрийг гаргаа явьж байгаа. Тэгэхээр бол энэ бол шийдвэр өөрөө ингээд хараат бусаар гараад яг мөн тооцоо судалгаан дээр үнслээд гараад явдаг учраас бол хараат бусаар байж байгаа. А тэгтээ яг макро эдийн засгийнхаа энэ байдлаас харах юм бол өнөөдөр ингээд төсөв тэлж байгаа үед бол мөнгөний бодлого бол тэлэх ямар ч орон зай байхгүй гэдэг утгаараа бол энэ дээр бол одоо эдийн засгийн доктортой байдлах тэнцвэртэй хадгалах үүднээсэл өнөөдөр мөнгөний бодлого ингээд шийдвэрээ гараад явж байгаа. За аньшто тэ одоо мэдээж одоо ингээд хэрэглээний сакс гэдэг үзэхлээр Монгол улсын дундаж өрхийн хэрэгэлдэг одоо бараа бүтээгдэхүүн тэр саксан дого 420 бүтээгдэхүүний одоо 50% нь импортын бараа бүтээгдэхүүн байгаа. Тэгэхээр өрхийн орлого нэмэгдээд өрхийн хэрэглээ нэмэгдэнэ гэдэг нь тэр 50% дамжаад импортын бараа бүтээгдэхүүний одоо хэрэглээл өсөж байгаа гэж ойлгож болно. За мөн засгийн газраас томоохон бүтээн байгуулалт хийж байгаа, за аж ахуй нэгжүүдийн бүтээн байгуулалт хийж байгаа, эдийн засгийг идэвхжиж байгаа энэ үед бол импорт бол одоо оны ихнээс хойш 26% өсөод явж байгаа нь бас л энэ эдийн засаг сэргэж байгаагийн одоо төсөв нэлээд томоохон хөрөнгө оруулалт хийж байгаагаас л хамаарч байгаа учраас бол мэдээж ханшин. За анхэр гүшүүн тодруулъя. Тодруулж асууя. За хууль нарийн зохицуулаагүй учраас банкны эзэд компани байгуулж бизнесийн үйл ажиллагаа хийх боломжтой байгаа гэж та харуулж байгаа шүү дээ. Ер нь улсын их хурл гишүүд нэг зүйлд анхаарал хандуулах хэрэгтэй. Улсын их хурл өөрөө энэ хуулиар журмаар дамжуулж маш их эрхийг байгууллагууд руу өгсөн. За одоо жишээлбэл бидний мөнгөний бодлого улсын их хурл батлна гэдэг энэ ажлыг хийж байгаа юм шиг боловч Монгол банк өөрөө мөнгөний бодлоготой холбоотой 33 журмаар энэ харилцаагаа удирдах гэж байна. Санхүүгийн зохицуулахороо 66 журмаар өөртөө гаргаж Монголын санхүүгийн зах зээлийг удирдах гэж байна. Зөвхөн энэ хоёр байгууллага 99 журмаар өөртөө санхүүгийн зах зээлийг удирдах гэж байна. За энэ дээр тодруулж хариулт нэмж хариулах уу логсрын эрхлэгч? Тэгээ энэ одоо нэг арилжааны банкуд бас бүх салбарт бизнес эрхэлж байгаа байдал нь салбарт одоо чөлөөтэй шударга өрсөлдөх боломж хөнгөтмөл байна л гэдэг асуудал байнга яригддаг болчиход байгаа шүү дээ. Өөрсдөө эрхэлж байгаа салбартаа хямд хүүтэй зээлэр бусад хэсэг нь асар өндөр хүүтэй зээлэр бизнес хийж ин харилцаа адилгүй байна, өрсөлдөөн бий болж чадахгүй байна л гэдэг асуудал байнга яригддаг болчиход байгаа. Хоёрдох нь одоо энэ улс төр дагсан эдийн засгийн бодлого гэх зүйл одоо Монгол банк барьж ажилтгаа болоо. Эдийн засгийнхаа нөхцөл байдал тааруулсан улс төрийн бодлогыг гаргаж хэрэгжүүлдэг болоо гэдэг зүйлийг бас яриад байгаа. Тэр ийм юм дээр одоо лавсрын ерөнхийлөгч онцгой анхаарах хэрэгтэй. Ялангуяа төсөв их хэмжээгээр тэлж байна. Бас энэ улсын хурл засгийн газраас одоо гаргаж байгаа бодлого шийдвэрүүд эрсдэлгүй алдаа дутагдалгүй байх тал дээр Монгол банк яг өөрийн байр суурийг хатуу барьж явах ёстой. Өнөөдөр улс төрөө дагуулж асуудал тандаж явсны дараа гарах эрсдэл үр дүнг ард түмэн үүрнэ. Тийм учраас аливаа асуудал дээр байр сууриа тодорхой илэрхийлж яваа гэдгийг хэлье. За. Банзрагчийн төвшин гүшүүн асуулт.